За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За ямар ч байсан энэ ажлын хэсгээс оруулж ирсэн төслийг бол зарчмын хувьд дэмжиж байна. Гэхдээ бид нар маш их цаг алдчихын гэдэг дээр би бусад одоо гишүүдийн адилаар санал туйлын нэг байна. Өнөөдөр өдөр тутам хүмүүсийн амьдрал, амжиргаа, бизнесийн орчин хүнд хэцүү байна. Бидэнд ийм урт хугацааны асуулт хариулт хилэлцүүлэг хийж авах юм хугацаа бишээ. Бид өнөөдөр шийдвэр гаргаж, онцгой шийдвэрийг ард иргэд энэ одоо тулаад байгаа асуудлуудад бид нар энэ одоо онцгой шийдвэрүүдийг л ингэж гаргахын тулд ухаанаа уралдуулж явах цагаа гэдгийг би бас өмнө нь хэлж ирсэн. Ер нь өнөөдөр бизнесийн орчин өндөрч байна. Иргэдийн уур бүхэнл бол бас нэлээд бас ширүүлж байгаа гэдгийг бид нар хаа хаанаа мэдэрч байгаа, мэдж байгаа. Гэхдээ одоо саар зүйл их байгаа ч гэсэн би бас энэ үг хэлж байгаа энэ боломжтой бас нэг зүйлийг дурдъя гэж бодож байна. Улсын онцгой комиссар маш сайн ажиллаж байгаа. Ер нь энэ өнгөрсөн 21 хоногт зөвхөн тусгаарлсан хүмүүсээс л өнөөдөр вирус илрээд байгаа гэдэг бол 21 хонгийн үр дүн шүү. Үүнийг бас бид хаа хаанаа нэг дурдж байвал бас нэг ард иргэдэд маань нэг тайвшрах үнц гарах юм болов уу гэж ингэж бодож байна. Юм бүхэн болохгүй байгаа юм шиг уруугаараа хүмэрсэн юм шиг энэ байдлаас бас бид нар эргээд нэг гэрэл хийгээтэй болж байгаа зүйлээ бас хэлж ярьж ахнах бас зүйтэй юм шүү гэдгийг ингэж хэлмээр байна. Мэдээж ард иргэдийн амьдрал за тэр тусмаа амжиргааны одоо баталгаа төвшин дундаас доогуур орлоготой за хүнсний толоо навдаг за энэ одоо нүүрс түлэгээ авдаг энэ айлууд бол маш хүндэрч байна. Иргэдээс маш их одоо гомдол, бухимдал санал ирж байна. Би энд нэг зүйлийг одоо хэлэх гэсэн юм а. Улсын хурлын гишүүний хувьд хүмүүс чинь ер нь энэ тулж байгаа асуудлуудаа засгийн газарт хандхаасаа илүү өөрсдийнхөө итгэлийг сонгож итгэлийг одоо өгч сонгосон энэ улсын хурлын өөрсдийнхөө төлөөлөл болсон гишүүндээ маш их ханддага. Энийн ч өөрөө зарчим зөв. За ингээд энэ хүнсний толон түгэж байна. Хүнс түгэж байна. Төлшөнд одоо хямдрал үзүүлж хүнс түгэж байна. Ануучин гишүүнийг байна. Одоо орж байна. Орж байна. Аа за. Тийм учраас энэ хүнсний толон яг иргэдтэй хүрэхгүй байна. Энэ тусламж дэмжлэгч огт яг одоо байгаа болохгүй байна гэдэг энэ шүүмжийг өнөөдөр бид нар бас нягтлах хэрэгтэй байна. Шалгах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ зохих байгууллагуудад бичиг өгчөөд бичгийн хүлээгээ суулгах юм цаг үе биш. Их хурлын гишүүд нь өөрсдөө чулуу яваад энэ газар дээр бид нар үзэж танилцмаар байна. Гэтэл энэ халуу хатуу хөл хорионы үед би их хурлын гишүүнгээ айл хунараар ингээд бүгэж явж болохгүй. Бид чинь бас Монгол улсын иргэнийхээ хувьд энэ одоо өмөрөг даалгавраа биелүүлэх ёстой. Тэгэхээр энэ их хурлын гишүүдийн ажиллах цар хүрээ, чиг үүргийг илүү тодорхой болгож өгөөч, илүү ажилуулаач гэдэг саналыг биелэх гэсэн юм аа. Баярлалаа. За санал хэллээ. За одоо эрхэм гишүүн ган зоргийн тэмүүлэл.